эрхлэлийг таслан зогсооход төсөн мөнгө тун хомс байгааг Ховд аймгийн жишээ харуулж байна. Аймгийн хэмжээнд 15 сая төгрөг төсөөлсөн тухай өнөөдөр болсон хамтарсан багуудын үндэсний чуулга нь юу яэр хөндөгдлөө. Гэр бүлийн хүч эрхлэлийг таслан зогсоох үүрэгтэй төрийн анхан шатны нэгжүүд ийм баг мөнгөөр сайн дурын байгууллага шиг ажиллаж тусламж авах ёстой хүмүүстэй огт хүрч чадахгүй байгаагаа нуусангүй. За хууль зүйн дотоод хэргийн яамны санаачлалаар хамтарсан багийн үндэсний 5 дугаар чуулганыг төрийн ордонд зохион байгууллаа. За чуулганаар хамтарсан баг тулгарч байгаа хүндрэл бэрхшээл түүнийг хэрхэн шийдвэрлэх арга замыг тодорхойлж за гэр бүлийн хүчирхийллээс урьдчилан сэргийлэх тэмцгэд олон талт хамтын ажиллагааг өргөжүүлэхэд анхаарч байна. За гэр бүлийн хүчирхийлэл өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад 27.8 хувиар өсч цагдаагийн байгууллагад эхний 10 сарын байдлаар 32720 дуудлага мэдээлэл ирж 1415 гэмт хэрэг бүртгэгджээ. За 2017 онд батлагдсан хуулиар гэр бүлийн хүчирхийлэл гарсан даруйд тухайн сум хорооны хамтарсан баг газар дээр нь очиж эрсдлийн үнэлгээ хийдэг. За гэтэл хамтарсан багийн гишүүдэд тусгайлан төсөв мөнгө гэж огт өгдөггүй, за ажил гүйцэтгэхэд хүндрэлтэй байдаг тухай хамтарсан багийн нэгжүүд дээр ажилладаг гишүүд ярьж байна. Одоо аймгийн хурлын дарга бол гинтрээс өрсөн сэргийлэх чиглэлээр ажил хийхдээ орж ирсэн хүний өдөөс нар бас олон тоо жиш мэлис нэг л тийм хүн болсон. Гинтрээс өрсөн сэргийлэх чиглэлээр 15 сая төгрөгөөр ажиллая. Тэгээ энийг одоо шийдэхгүй бол ерөөсөө цаашаа явахгүй. Бид нар гинтрээс өрсөн сэргийлэх чиглэлээр ажил хиймээр байна. Энэ хамтарсан бага дэмжмээр байна. Сумдынхаа гинтргийн өрсөн сэргийг зөвлөө дэмжмээр байна. Гэтэл нөхцөл байдлын газар дээр ийм байна. Энийг одоо нэг талд нь гар шийдэх ёстой. Нэг нөгөө гэхэд бид нар шорон дэгчүүдэд хараад юу шийдсэн бэ? Юу ч хийдэггүй шттэ. Хүүхдүүдийг хамгаалах байранд авч шир хануулаад юу шийдсэн? Юу ч хийдэггүй шттэ. Энийг бид нар бүгдээрээ мэдчихэж байгаа шттэ. Хүчрхийлтэд тэмцэх цар ганц арга бол хайр л байдаг. Энд дандаа аав ээж нар сууж байгаа. Бид нар сайн хүн хүмүүжүүлж, сайн гэр бүлд халуун дулаа уур амьсгал дөрвөн хүүхдэд өсгчөөж бид нар хүчрхийлтэд тэмцэнэ гэдэг асуудлыг ярина шттэ. Тийм учраас нийгэм рүү чиглэсэн, бүх нийт рүү чиглэсэн соён гэгээрлийн маш том ажлыг зохион байгуулах хэрэгцээ шаардлага байгаа гэж би ойлгож байгаа. Тэгэхээр бид нар үнэхээр тэмцмээр байгаа бол бид гэгээрүүлж тэмцэнэ. Тэмцмээр байгаа бол бид нар хариуцлагажуулж тэмцэнэ. Тэмцмээр байгаа бол бид нар хайраар тэмцэнэ. Хүчрхийлтэй, хүчрхийлэлээр хизээж тэмцдэг юм аа. Баярлалаа. Маш их ажлын ачаал бэхтэй байдаг. Ерөөсөө бичиг цааснасаа өндөж чаддггүй. Кэстэ ажиллаж чаддггүй, хүнтэйг ажиллаж чаддггүй. Тэр очин нөхцөл байхгүй. Тэгэхээр хамгийн түрүүнд мэржлтэй болсон хүчнийг ажилуулахын ардын тушаалын тодорхойлолтоор нь маш чухал өөрчлөлт оруулах хэрэгтэй. Тэр ачааллыг маш багасгах хэрэгтэй. Хүнтэйгэл ажиллах хэрэгтэй тэр хүн. Нэгдүгээр, хоёрдугаар цалин хөлсний асуудал маш ангалгүй. Сая төрүн сайд хэлжээсэн. Нөө гэр бүлүүдэд сургалт хийгээд. Яг хүмүүсийг ингээд сургалт хийгээд хамтарсан багаар яг сургалт хийгээд ингээд гэр бүлийн нэгдүгээр явж итэл яадгүй хэр шүхрд ордог гэсэн нөгөө юм ачаалтад явцдаг. За мөн өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд 700 гаруй хамтарсан баг ажиллаж байна. За цаашид хамтарсан баг тогтвортой үйл ажиллагаа явуулж, гэр бүлийн хүчирхийллээс урьдчилан сэргийлэхэд тэдний үйл ажиллагаанд зориулж, төсвөөс санхүүжилт хуваарлах за шаардлагатай байна гэдгийг салбарын сайд нь онцолж байна. За энэ тухай тодорхой эргэцүү орчныгч бий болгож байна. Тэгэхээр бид нар архитектор тогтвортой тэмцэх тухай хуулийн дээр нөгөө онцгой албан татвараас чинь нийгмийн энэ хариуцлагын татврыг энэ архитектор тогтвортой тэмцэх сан зөвлөл татаж авъя. Ер нь яг нарийнда архинт донд хөвчтэй болсон хүмүүсийг бусад татвар төлөгчдийн мөнгөөр албадан эмчлэх нь шудраг осн нийцэхгүй. Яг энэ төрлийн арх үйлдвэрлэдэг, импортлдог хүмүүсийн энэ төрлийнхөө татврыг өөрсдөө төлөх ёстойгээд сая татврын хувь хэмжээг нэмээд энээс мөнгө авах болов. За бидний тооцоогоор одоо зарим нь тооцоо юм зөрдөг штэ. Хамгийн багадаа бид нар жил болгон арх согтуурлах фондоо үйлдвэрлэж байгаа, импортлж байгаа хүмүүсээс 10 тэрбум төгрөг яг энэ санда төвлөрүүлнэ гэж. Тэгээ бид нар цаашид энэ хамтарсан багийнхаа ажил дээр ч гэсэн энэ зардлаас тодорхой хэмжээний зардлуудыг тавьдаг болоё гэсэн агуулгатай байгаа. А ер нь энэ нийгмийн хариуцлагын татваруудыг яг тэр зориулт руу зарцуулж явуулъя гэж байгаа. За миний би засаг дээр бас нэг 2-3 хувь санаачлаад энэ 12 сард оруулах гэж айлчлуулыг дэмжих тухай хувь, казиногийн хувь, морин боцод уралдааны хувь, төлбөр таавар тоглоомын хувь гэдэг. Тэгэхээр бид нар энэ онцгой их албан татвар төлж болох энэ хуулиудын татваруудыг бүгдийг нь улсын төсөвтэйгээ том тоогоор эргүүлдэгэ болиё гэж хэлэх гээд байна. Энэ одоогийн хуулиар. За бид нар жишээлбэл казиногийн орлогын тодорхой хувийг Монголын хүүхдийн босролт
казиного орлогын тодорхой хувийг гэмтрэг зөрчлөөс урьдсан сэргийлгэхэд тодорхой хувийг одоо юу гэдэг нөгөө Улаанбаатар хотын төвчлөлийг шийдэх гээд яг тулгымчгийн асуудал руугаа тавиа гэдэг ийм агуулгаар цаашаа хуулийн нөгөө бичлэлт техникийг хийе гэж байна. За хамтарсан багийн бүрэлдэхүүнд орж байгаа байгууллагуудын уялдаа холбоос ул дэмжлэг хяналт байхгүй. За нөгөө талаас хамтарсан багийн үйл ажиллагааг байгууллагын удирдлага дарга нар ойлгохгүйгээд асуудлууд олон байна. За энэ үгдийг шаашид анхаарч хамтарсан багийн үйл ажиллагааг улсын хэмжээнд сайжруулахад бодлого яам анхаарна гэж байна. Ажил хайж анкет бүглэж явдаг